За сайн бацхан уу. Криптогай сувгийн 5 сарын 17-ны дугаар эхлэхэд бэлэн болсон байна. За тэгээ уламжлал ёсоор коинуудын мэдээлэл, үн аншийн мэдээ мэдээлэлэр эхлээд. За тэгээд өнгөрсөн 24 цагт болсон бас сонирхолтой чухал шийдвэрүүдийг бас долиллуулахар бэлдлээ. За тэгээ юуны өмнө мөн одоо намайг дэмжиэд, сувгийг манд дэмжиэд, лайк, шеэр хийгээд одоо янз бүрийн гоё урмын үгтэй комментуудыг үлдээгээ, чат бичиж байгаа бүх хүмүүстээ маш их баярлалаа. Та бүгдээс маш их хэмжээний урмыг авж байгаа шүү гэдгээ бас дахин хэлье. За тэгээ мэдээ мэдээлэлдээ орё. За биткойны ханш бол 44609 доллар болж нэлээд огцсон бас буурсан байгаа. За этериумих бол 3448. За Binance coin бол 527, Cardano 2 доллар 15, Dogecoin 49 цент гэх мэт. Ерөнхийдөө бол ойролцоогоор 10-аас 15% үнийн одоо уналттай 24 цаг болж өнгөрлөө. За тэгээ биткойн доминанс бол 40% болсон байна. За этериум доминанс бол 19.1% болсон. За харин total market cap-ийн хувьд бол 2.1 их 80 доллар болж буурсан үзүүлэлттэй явж байна. За тэгээ ерөнхийдөө бол онлайн орчинд Elon Musk-ийн алдартай твитний талаар бол дуулан ерөөсө тасрахгүй байгаа. За хүн болгон одоо ямар нэг хэмжээгээр Elon Musk руу одоо хариу бичих тийм ээ. За зарим нь бүр дайрж давшлах, доромжлох, за ихэнх усуд бол бас харьцуулт хийж өгөх тийм ээ. За одоо энэ дээр бол жишээ нь биткойн майнер олборлогчдын 75% нь сэргээгдэх эрчим хүч хэрэгэлдэгэ мэднэ үздээ гэдэг жих жишээний. За тэгвэл мөн одоо cointelegraph.com дээр банкны систем бол биткойноос 2 дахин илүү энерги хэрэгэлдэгчтэй, эрчим хүч хэрэгэлдэгчтэй ч гэдэг юм уу тийм ээ. Ингээд зарим нэг хүмүүс бол бүр одоо шинэ жилийн гэрлэн чимэглэл бол Америкт хирээс хитэрсэн. За тэр бол биткойноос хамаагүй их одоо эрчим хүч зарцуулдаг ч гэдэм үү те. Маш их юм харьцуултыг хийж байгаа. Маш их одоо дайрж давшилж байгаа юм байна. За харин өнөөдөр бас нэгэн асуудал болсон юу гэх юм бол Elon Musk бол одоо крипто орчныг одоо занл хийлж байна ч гэдэм үү те. Нэг тиймэрхүү утгатай постууд бол нийтэд гарч ирсэн байна. За энэ юутай холбоотой вэ гэхлээр зэрэг ерөнхийдөө бол Elon Musk-ийг одоо Tesla компани бүх биткойныг бол зарсан байж магадгүй гэдэг юм жиг жив бас яриа гарсан юм байна. За тэгээ харин Elon Musk маань өөрийн Twitter хуудсан дээрээ бол биткойноо бол Tesla компани нэг ширхэгч зараагүй гэдгээ confirm хийж өгсөн байна. За тэгээ үргэлжлээд Peter Brand гэж энэ одоо on-chain analyst-ийн талаар би бол бас нэлээд олон удаа бас оруулж исэн, ярьж исэн бас миний дагах дуртай нэлээд чадварлаг analyst-уудын нэг байгаа. За тэгвэл тэрээр хэлэхдээ за албан ёсоор одоо 2020 оны 3 сараас хойш болсон хамгийн том үнийн засвар хөдөлгөөн болж байна гэсэн утгатай мэдээллийг бас гаргаж өгсөн байна. За тэгээд энэ дээр харуулж байгаагаар бол 2021 оны 4-р сарын 16-нд ихэлсэн засвар хөдөлгөөн бол одоо хүртэл үргэлжилж байгаа. За тэгээд одоогийн байдлаар бол 32.5% засвар хөдөлгөөн ороод явж байна гэсэн энэ мэдээллийг тавьж өгсөн байна. За тэрээр энэ постн дээрээ мөн одоо яаж ийм юм болоод байгаа юм бэ? Ер нь бол маш их одоо institutional support тийм ээ бас одоо хувь хүмүүс шинээр орж ирж байгаа. Маш их одоо биткойн хэрэглэгч нэмэгдэж байгаа ийм юм ер нь болох усгүй байсан штэ гэсэн одоо өөрийнхөө бодлыг бас тавьж өгсөн байна. За харин одоо зарим аналистуудын хувьд гэх юм бол биткойныг өшөө доошо 40 хүртэл бол унж магадгүй гэж хэлсэн. За энийг ч мөн одоо манай сувгаар бас нэг 7 хоног орчмын өмнө ярьж исэн. Ер нь бол яг аналистууд ч гэсэн 2 хуваагдчихсан тийм ээ одоо 10 аналист байлаа гэхэд нэг 2-оос 3 орчим нь за биткойныг бол нэг 40 хүртэл унж магадгүй гэсэн дүгнэлтийг бол гаргаж өгсөн байгаа. За харин бусд нь бол биткойн одоо 46 дээр тогтож магадгүй, за 42 дээр тогтож магадгүй. Ер нь бол одоо биткойн одоо энэ bull market бол маш их онцлогтой bull market байгаа. Хүмүүс бол биткойнд итгэл алдахгүй. Харин зүгээр одоо бэлэн мөнгөө бариад хамгийн доотлын цэгийг нь бол хүлээгээд худалдаж авахар бэлдэж байгаа гэдэг талаас нь бас тайлбарлаж байгаа. За тэгээ ер нь бол энэ bull market-ийн онцлогийг манаас угаар бас маш олон удаа ярьсан, маш олон одоо улс үндэстэн биткойны хүлэн зөвшөөрөөд төв банкуд нь хүлэн зөвшөөрөөд одоо бүхэл төлбөр тооцооны систем одоо биткойныг төлбөрийн системд л ингээд авахыг зөвшөөрөөд тийм ээ ийм онцлогтой ийм одоо бас нэлээд одоо том bull market болж байгаа. За тэр ч утгаараа миний хувьд ч гэсэн одоо биткойныг уналт гэж харахаасаа илүүтэйгэр одоо засвар хөдөлгөөн бол нэлээд хүчтэй өрнөж байна. А гэхдээ эргээд бол нилийн том өсөлтийг үзүүлэх байхаа гэдэг талаас нь харж байгаа. За энэ бол мэдээж хэрэг миний хувийн бодол. Та бүхэн бас өөрсдийнхөө дүн шинжилгээ хийгээд мэдээ мэдээлэлээ аваад техник анализа хийгээд бас өөрсдийнхөө шийдвэрийг гаргах байх гэж бодож байна.
За үргэлжлээд bitcoin.com дээрээс бас нэг мэдээг онцолж авсан байгаа. За энэ нь бол Норвегийн тэр бомтон одоо Rocky гэж хүн юм байна. За энэ хүн бол одоо Норвегид бол одоо хөрөнгө оруулалтын маш алдартай биржийн 70% хувьцаа ганцаараа эзэмшдэг. За мөн одоо газрын тосны салбарт бас маш томоохон тоглогчд тооцогддог. За мөн саяхнаас бас сэргээгт гэрчим хүчний одоо салбарт хөл тавиад ороод явж буй нэгэн эрхэм юм байна. За тэгээд энэ хүн бол Elon Musk-ийн твитний дараа бол өөрийнхөө үзэл бодлыг бас илэрхийлсэн байгаа. За тэгээд тэрээр хэлэхдээ бид нар бол харин ч биткойныг эсэргээр нь харж байна. Бид нар бол одоо бүх салбартаа биткойныг бол төлбөрийн системд авахыг бол хүлэн зөвшөөрсөн гэдгийг албан ёсоор хэлье. За тэгээд ерөнхийдөө бол биткойны амжилт бол Elon Musk болон Tesla компаниас бол шалтгааллахгүй гэсэн өөрийнхөө бодлыг бас хэлсэн байна. За тэгээ үргэлжлээд youtube.com дээр одоо MySpace-ийн одоо үүсгэн байгуулагч Том Андерсонтэй холбоотой нэгэн мэдээлэл гарсан байгаа. За энэ дээр хэлснээр бол одоо Том Андерсон өөрийнхөө Twitter зурган дээр Lazar Eye нэмээд одоо Bitcoin community-д бол одоо дэмжлэг үзүүлж байгаагаа илэрхийлээ гэсэн ийм мэдээлэл гарсан байна. За тэгээ түүний одоо Twitter хуудас руу бас орж үзсэн байна. За тэгэнгүүт энэ дээр buying the dip буюу одоо үн одоо хямдарч байгаа дээр нь худалдаж авч байна гэсэн ийм үгтэйгээр өөрийнхөө профайл зургийг Lazar Eye нэмээд одоо биткойныг бас дэмжиж байгаагаа илэрхийлсэн байна. За харин үргэлжлээ dailyhodl.com дээр Galaxy Digital-ийн үүсгэн байгуулагч захирал Майк Новоградсын ярилцлага гарсан байгаа. За тэрээр бол өчигдөр New York Magazine-д бол ярилцлага өгсөн юм байна. За тэгээд сэтгүүлчээс бол Ethereum-тэй холбоотой асуулт ирсэн байгаа. За Ethereum-тэй холбоотой асуулт нь тэрээр Ethereum бол цаашаа одоо өсөх өрн боломжтой би бол өснө гэж бодож байгаа гэсэн байна. За тэгээд ер нь бол $50,000 бол хүрнэ гэсэн бодолтой байгаагаа хэлсэн байна. За тэгээд одоо крипто ертөнцид мөн одоо хэр ихтгэл үнэмшилтэй байгаа. За өөрийн хөрөнгөний одоо 85%-ийг криптогоор хадгалж байгаа маань бол энэнд бол энийг бол билээхэн хариулах баха гэсэн утгатай ярилцлагыг бас өгсөн юм байна шүү. За тэгээд үргэлжлээд би энд бас нэгэн сонирхолтой мэдээг бол онцолж авсан байгаа. За нэгдүгээрт бас сонирхолтой гэдэг утгаар нь хоёрдугаарт бас та бүхнийг бас болгоомжлоорой гэдэг утгаар нь бас оруулж өгсөн байгаа шүү. За учир нь гэх юм бол энэ Америкийн нэгдсэн улсад байрлалтай Эден Айленд гэж ийм тавилгын үйлдвэр байдаг юм байна. За тэгвэл одоо гинт одоо энэ тавилгын үйлдвэрийн хувьцааны үнэ бол маш их хэмжээгээр өсөөд бүр одоо хувьцааных нь үнэлгээ 50%-аар нэмэгдэж гарч ирсэн юм байна. За тэгээд энийг бол тайлбарлахдаа энэ компани одоо хувьцааны тэмдэглэгэн ETH буюу одоо Ethereum-тай адилхан тэмдэглэгээтэй байдаг юм байна. За мэдээж эрэг энэ компанийн хувьцаа бол хөрөнгийн бирж дээр Ethereum бол крипто арилжаан дээр байгаа. За гисэн хэдий шинээр арилжаанд орж байгаа тийм ээ крипто ертөнцид юм уу одоо хөрөнгийн биржид шинээр орж байгаа хүмүүс бол энэ компанийн хувьцааг Ethereum-тай андуурч худалдаж аваад за үүний улмаас бол энэ компанийн хувьцаа 50 орчим хувиар өсөөд байгаа юм байна. За тэгээ компани зүгээс хэлэхдээ бол бид нар бол харин ч их баяртай байгаа тийм ээ. Одоо Ethereum deep болох үеэр манай компанийн хувьцааг бол маш их хэмжээгээр авж байгаа юм тоо баримт бол харагдчих байгаа гэсэн утгатай мэдээллийг тавьсан байна. За ер нь бол иймэрхүү юмнэр бас болгоомжтой хандж явах хэрэгтэй тийм ээ. Авж байгаа юмныхаа тэмдэглэгийг хаанаас авж байгааг хөрөнгийн биржүүдэд бас шалгаж явах хэрэгтэй. За мөн одоо өчигдрийн одоо хятадд болсон тийм ээ. Аналистад өөрийнхөө одоо имейлний нууц үгийг санамсаргүй алдаад одоо wallet-а тэр чигээр нь алдчихсан байгаа. За иймэрхүү асуудлыг бас анхаарах журмаар иймэрхүү мэдээнүүдийг бас би бас оруулж өгдөг байгаа шүү. Бас зүгээр ойлгоорой. За харин үргэлжлээд манай алдартай Shark Dallas Mavericks багийн эзэн Mark Cuban бол Cardano төсөлт бол нэлээд сонирхож байгаагаа бол хэлсэн. За Charles Hoskinson бол өөртөө зориулаад тусгайлан одоо live video хийж түүнд бол тайлбарлаж өгсөн байгаа. За тэгвэл Twitter орчинд тэр хоёрын яриа бол улам одоо уртсаар байна. Янз бүрийн байдлаар бол тайлбарж өгж байна. За мөн Mark Cuban бол хэлэхдээ бид нар Cardano төслийг бол маш их хэмжээгээр сонирхож байгаа. За мөн төлбөрийн одоо системд бас авах боломжтой гэдгээ хэлсэн байна. За мөн одоо тэрээр Twitter дээрээ Карданаг та нар одоо жинхэнэ амьдрал дээр одоо ямар ямраар хэрэгжилж байна үнэхээр яг хэрэглэгдэх хүн байна уу гэсэн утгатай твитийг гаргаж өгөөд хүмүүс тэрэнд нь одоо карданагаар хийсэн гүйлгээнийхээ бол зураг хөргийг аваад маш их хэмжээгээр бол явуулж байгаа юм байна. За мөн саяхан Чарлз Хоскинсон бас энэ мэдээллийг тавьж өгсөн байгаа. Мөн одоо манай Шаркет зориулаа тийм ээ. За энэ дээр бас нэг сонирхолтой юм гарсна гэх юм бол government хэсэг дээр манай Монголын далбаа орж өгсөн байгаа. За энэ яг ямар утгатай одоо ямар одоо манай засгийн газар яг ямар хэмжээнд одоо хамтарч Cardano төсөлтөд ажиллаж байгаа гэдгийг нь бол яг найдвартай баттай бол хэлж мэдэхгүй байна. За гэхдээ бас би бас нэг 7 хоног орчмын өмнө оюун гэрэлгүйн лайвыг бас үзэж яхад иргэний оролцооны нам гэж шинэ нам байгуулж байгаа. За тэр маань бол одоо блокчейн систем дээр суурилж байгаа гэсэн одоо магадгүй тэр байж магадгүй гэж би зөвхөн хувьтай бодож байна. Гэхдээ бол
баттай их сурвалжийн мэдээ биш шүү. За үргэлжлээд coindesk.com дээр Виталик Бутерентэй холбоотой нэг мэдээлэл гарсан байгаа. За тэрээр бол 6 тэрбум доллартай тэнцвэрхүүц Shiba Inu coin-ыг бол одоо burn хийж устгалд оруулж байгаа юм байна. За тэгээд тэрээр бол би ийм их одоо power хүчийг бол хүсэхгүй байна гэсэн одоо өөрийнхөө мэдээллийг бас хэлсэн байна. За сонирхолтой хэлэхэд бол бүх одоо Shiba Inu coin-ийн 50% нь Виталик Бутерент одоо урамшуулах хэлбэрээр бол ирсэн байдгийн байна лээ. За нөхөр бол тэрнээсээ 1 тэрбум доллартай тэнцвэрхүүц coin-ыг бол энтэгт одоо ковидтай тэнцэгт нь одоо хандив тусламж болгож явуулсан. За тэр нь одоо Shiba Inu community-д бол нэлээд хүн дээр туссан, нэлээд идэвхтэйг хүргэсэн байгаа. За тэгвэл тэрээр өөртөө үлдсэн coin-ийнхоо 90% бол устгалд оруулж байгаа юм байна. За харин үлдсэн 10% нь бол хоштой ямар нэгэн одоо хандив тусламжийн арга хэмжээ тийм ээ маш олон хүний амь үрэгдсэн ч юм уу нэг тиймэрхүү тохиолдолд гаргаж ирж хэрэглэнэ. Мэдээж нэг дор биш одоо цовуулж хэрэглэх болно гэдгээ хэлээд тэгээд одоо 90% та тэнцэх Shiba Inu coin-ыг бол устгалд оруулж байгаагаа мэдгдсэн байна. За харин үргэлжлээд Mastercard-наас бас нэгэн сонирхолтой судалгааг бол хийсэн юм байна. За судалгаанд бол Аз номхон талаан одоо нэлийн олон орнууд оролцсон юм байна. За жижигэс гэх юм бол Нью Зеландаас ихсүүлээд Хятад хүртэл одоо маш олон орн оролцсон юм байна. За сонирхолтой нь гэх юм бол судалгаанд оролцогчдын 94% нь одоо крипто ертөнциг тийм ээ одоо шин төлбөр тооцооны системийг хүлэн зөвшөөрж байгаа хүлээж авахд бэлэн гэдгээ бол илэрхийлсэн ийм судалгаа бол болсон байна. За мөн үргэлжлээд бол Куб болон Кения улсууд крипто орчинд одоо үүд хаалгаа нээхээр бас судалгаагаа хийгээд эхэлсэн байна. За улс улсын засгийн газрууд бол төв банктайгаа хамтраад дүрм журм одоо хууль хяналтаа одоо драфт маягаар гаргаж эхэлсэн байна. За энд үргэлжлээд Ираны засгийн газраас бол ахуйн тоогоор биткойн олборлохыг бол хоригдсан байгаа. За Иран улс бол саяхан бас өөрсдийн газар нутаг дээр хууль ёсоор лайсенстайгаар албан ёсны эрхтэйгээр биткойн олборлохыг бол зөвшөөрсөн. За мөн олборсон биткойноо бол гүйлгээнд оруулж одоо импортын бизнес одоо тийм ээ импортын төлбөр тооцоонд бол ашиглахыг бол зөвшөөрсөн байгаа. За харин эсэргээрээ хууль бусаар ажиллаж исэн ямар нэгэн зөвшөөрөл авалгүй ажиллаж исэн биткойны одоо 1000 гаруй фармын үйл ажиллагааг бол зогсоосон гэдгээ бол мэдгдсэн байгаа. За тэгээ өнөөдрийнхөө дугаарыг энд түрээд өндөрлөе. Маргаашийн 5 сарын 18-ны дугаараар уулзлаа баяртай.